За банкны хорооноос асуулт асуудаг багт нөгөө их хурлын итгэмцэн төлөөлөгчийг хурлд цэцгийн хурлаанд оролцуулаг учраас банк хорооноос асууя. Ерөөдөө банк хорооны дүнэлтийг банк хорооны цэцгийн дүнэлтийг хүлээж авах боломжгүй гэсэн дүнэлтийг бол саналыг бол зарчмын саналыг бол дэмжиж байна. Хоёр зүйл байгаа юм аа дэмцэх дараа. Нэгдүгээр асуудал нь цэцэд гарсан маргааны хилцэхэд улсын хурал итгэмцэн төлөөлөгчтөө томж оролцуулдаг. Итгэмцлэгцэн төлөөлөгчрөө дамжуулж их хурал тайлбараа хөргүүлдэг. Тэгэхээр цэцгийн дунд суудлын хуралдаан их хурлын итгэмцлэгцэн төлөөлөгчийг оролцуулахгүйгээр их хурлын итгэмцэн төлөөлөгч тайлбарыг гаргаж өгөөгүй байхад ингээд дунд суудлын хуралдаан болоод үнцүүлж өртсөн гэсэн шийдвэр гаргачихжээ. Энэ маань одоо тэгээд хуулийн зөрчил өгдөө байна уу юу? Тийм одоо процессын алдаа хууль одоо зөрчсөн юм гарсан гэж одоо байнгаар үзэж байна уу гэх нэгдэх асуудал. Хоёр дахь асуудал нь цэцгийн дунд суудлын хуралдаан бол мэтгэлцээний зарчмаар явах хэрэгтэй гэдэг би бол тэгж бол бодож байгаа. Тэгэхээр их хурлын итгэмцэн төлөөлөгч цэцгийн хуралдаанд оролцоогүй байхад цэц дүнэлтээ гаргана гэдэг чинь цэцгийн шийдвэр маргалдагч талуудыг оролцуулж тайлбарыг нь сонсож мэтгэлцээний зарчмаар шийдвэр гаргана гэсэн энэ одоо зарчим хууль одоо зөрчигдөж гэнэ гэж байнгаар үзэж байна уу юу? Хэрвээ одоо цэц мэтгэлцээний зарчмаар явагдах явуулах ёстой зарчмыг зөрчсөн болвол одоо цэцийн энэ одоо шийдвэр өөрөө үндсэн хууль одоо зөрчсөн холбогд хууль одоо зөрчсөн ийм одоо дүгнэлт болж яана гэж одоо үзэх тийм үндэс байна уу гэсэн ийм хоёр асуултанд хариулт авъя. За сандгийн бямцагт дарах хариулъя. За шүүхийн тухай хууль үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн талаарх гомдлыг Монгол улсын ерөнхийлөгч болон бас холбогдох иргэдээс үндсэн хуулийн цэцэн хандаж гаргасан байдгийм байлээ. Үүнтэй холбоотойгоор Монгол улсын үндсэн хуулийн цэцээс Монгол улсын их хурлыг одоо хариуцлага татаж за итгэмцэн төлөөлөгч томилж тайлбар ирүүлээ гэсэн бичгийг бас нэлээд удаа ирүүлсэн. За үүний дагуу улсын их хурлаас итгэмцэн төлөөлөгчөөр улсын их хурлын гишүүн шүүхийн хуулийн одоо ажлын хэсгийн ахлагч инхбаяр гишүүнийг томилж их хурлын даргаын шийдвэрээр томилж ажилуулсан. За шүүх үндсэн хуулийн цэц хуралдах төв зарлагдсан. Үүнтэй холбоотойгоор цэцэн итгэмцэн төлөөлөгч инхбаяр гишүүн бас хоёр удаа хурлыг хойшлуулж өгөөч гэсэн хүсэлтийг гаргасан. За энэ хүсэлтийг одоо хүлээж авалгүйгээр үндсэн хуулийн цэц шийдвэр гаргасан юм байна лээ. За тэгэхээр цэцгийн хурал үндсэн хуулийн цэц маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн одоо 24-ийн 1-р хэсэгт нь цэцгийн гишүүн маргааныг үндсэн цэцгийн хуралдаанд хилэлцүүлэх бэлтгэл ажиллагааг дууссан гэж үзвэл цэцгийн хуралдаанаар хилэлцүүлэхээр шилжүүлэх тогтоол гаргаж заасан байна. За тэгэхээр итгэмцэн төлөөлөгч тайлбар ирүүлээгүй байхад хуралдааныг зарлж байгаа нь бол бас ингээд холбогдох бэлтгэл бол бүрэн хангагдаагүй хуралдах бололцоо байгаагүй тулцсан гэсэн нэг үндэслэл болж байгаа. За хоёрдугаарт үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 12-р зүйлийн 1-р хэсэгт цэц маргаан хяналт шийдвэрлэхдээ хуралдааныг хууль тусгаалan зааснаас бус тохиолдолд илэр шууд тасралтгүй явуулах хамгийн гол нь одоо талуудын эрх тэгш чөлөөтэй мэтгэлцүүлэх тайлбар гаргах энэ бас бололцоо боломжийг хангаж яж хуралданаа гэсэн юм одоо зарчмыг баримтлаа гэсэн байж байгаа. Энэ бас билэгдэг байгаа. Ингээд үзэх юм бол бас цэц дээр асуудал хилэлцэх үндсэндээ одоо цэц улс хууль баталсан улсын их хурлын яагаад ямар үндслээр одоо ийм хууль баталсан бэ гэдэг тайлбар одоо үндслэлийг сонсгохоор цэцийн шийдвэр гарснаас учир дутагдалтай болсон болов. Ийм учраас бас байнгын хороон дээр энэ асуудлаар яригдсан. Ингээд цэцийн дэгүлтийг бас хүлээж авах боломжгүй гэж үзсэн байгаа. Энэ талаар бас манай итгэмцэн төлөөлөгч инх байр гэж бас нэмээд хариулчихсан зүг баха. Бас өөрөө үндслүүдээ бас тодорхойлох баха. За Улсын хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч Улсын хурлын гишүүн Баттамрын их баярт микрофон гээ. За Монгол улсын ерөнхийлөгч 2021 оны 2-р сарын 9-ний өдөр Монгол улсын шүүхийн тухай бүхэлдээ үндсэн хууль зөрчсөн гэдэг хүсэлтийг үндсэн хуулийн цэцэд гаргасан. За ингээд 3 сарын 11-нд дахиад хүсэлт гаргасан. Ингээдтэй урд гаргасан бүхэлдээ үндсэн хууль зөрчсөн гэдэг нэхэмжлэлийн шаардлагаасаа татгал заад зарим заалт зөрчсөн гэж цэцэд хандсан юм лээ. За ингээд миний тухайд улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгчөөр 4 сарын 8-ны өдөр захирамжаар томилогдоод 4-р сарын 10-нд ерөнхийлөгчийн гаргасан хүсэлт бусад одоо материалыг цэцээс ирүүлсэн материалыг одоо хүлээж гардаж авсан баг. За ингээд яг хатуу хөл өрөөний үе таарсан.
За ингээд 28-ны өдөр зарласантай юу зарласантай холбоотойгоор энэ бол Монгол одоо миний тайлбар биш Монгол улсын их хурл хууль тогтоогчийн тайлбар учраас бас нэлээд үндэслэл сайтай тооцоо судалгаатай хариу тайлбар өгөхөд хугацаа хэрэгтэй байна нэгдүгээр. Хоёрдугаар нь хатуу хууль орооны үе таарад байна. Энэ хатуу хууль орооны одоо дуусангууд одоо цэцгийн хурлаа нь хийж өгөөч гэгээд 4-р сарын 23-ны өдөр 4-р сарын 27-ны өдөр хойшлуулж өгөөч гэдэг хүсэлтийг гаргасан. За ингээ хүсэлт гаргаад цэц дунд судлалынхаа уралдааныг итгэмжлэгдсэн төл улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгчийн тайлбарыг 1-р бичгээр аваагүй. 2-р бичилж оролцох хүсэлт гаргасан. Энэ хүсэлтийг хангахгүйгээр шууд хуралдсан ба. За энэ нь бол сая бас бямцах дарга хэлж байна. Хэд хэдэн бас энэ цэцэд маргаан шийдвэрлэх цэцгийн тухай хуулийн үндсэн зарчмуудыг бас хангаагүй байгаа юм аа. Хамгийн 1-р эргэтгэж оролцоог хангах. Мэтгэлцэх төр одоо боломжийг талууд долгоогүй. Цэцэд маргаан хэн шийдвэрлэх тухай хууль талууд хоорондоо одоо асуулт суув. Нотлох баримтуудыг гаргана, тайлбарыг өгнө гэд. Энэ боломжийг хангах тухай бас байгаад байгаа. 12 цэцэд маргаан хэн шийдвэрлэх тухай хуулийн 12-р зүйлийн 1, 9-р зүйлийн 1-р хэсэгт. За мөн цэцэд маргаан хэн шийдвэрлэх тухай хуулийн 27-р зүйлийн 3-р хэсэгт маргагч тал хүндэтгэн үзэх шалтгаанаар хуралдаанд хүрэлцэн ирээгүй өгөөд өөрөө заавал бичлэн оролцох хүсэлтэй албан ёсоор мэдгдсэн бол хуралдааныг хойшлуулах тухай магадлал гаргаж түүнд уг хуралдааныг хийх хугацааг заах буюу тийм боломжгүй бол дараа зарлахаар тогтооно гэсэн заалтыг шууд зөрчсөн багт. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийн цэц маань хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч заавал бичилж оролцмоор байна гэдэг тэр хүсэлтийг харгалзаж үзэхгүйгээр цэцэд маргаан хэн шийдвэрлэх тэр хуулиа өөрөө зөрчиод хуралдаанаа хийгээд дүгэлтэ гаргасан гэдэг энэ тайлбарыг танд хийя. За улсын хурлын гишүүн Жамийн хорлогийн Сүхбаатар асуулт асууна.